хэрэгтэй сайн байх юм уу гэж асуух. Өсвөр үеийн зориуд бид тэр уралдаан тэнгиэл бид нэг ангийнхан нэг шиг энэ удаагийн дугаар ихэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн дугаар та эхний дугаар дуулын 11-ийн хаан гэх юм. Тамиг дуусах гэж авсан гэж байгаа хэрэг байна. Бид тэрэ орцог хоёрын хараа тавьчихсан. Сайн мэнэ өгшө таны өнөөдрийн мэдээг үгүй. Ямс манай нэвтрүүлгийн урлагийг бүлээн аваа анх тоолоороо манай студид зочлон бас ангийнхнаа авахал самбар сурах гэсэн тань баярлалаа. Нэр мэлээ? Одон сурд. Одон сурд төлгөө тань. Ой ангиа танилцуулах шүү. За манай анги бол 11-ийн А анги. За энэ анги маань маш сэргэлэн цаваа хөвгдүүдтэй авахал самбатай за өрсөлдөгч одоо багийнхан та өрсөлдөхөөр энэ тэнцэг өрсөлдөхөөр одоо өнөөдрийн тэнцээ төрөлтэй шүү байна. Айгуу авахал самбатай гэж нэлээ сонсон тоо. Авахал самбатай. Өмнө нь уралдаан тэмцээнд орж исэн, нэвтрүүлэгт орж исэн анги амжилт түүх юу байна вэ? Аа манай ангид энэ жилийн, энэ хичээлийн жилийн сургуулийн тэргүүний шилдэг сурагч амжилт суралцж байна. За мөн түншлэн нийслэлийн хэмжээ зохиогдсон эдийн засгийн олимпиадаас алт мөнгө хүрэл авсан сурагчид суудж байна. Мөн спортын урлаг, урлагийн аль аль талын авьяас ийм сурагчтай ийм хамт олон баамаа. Сайн мэнэ уу хөшөө өдрийн мэнд үү? Сайн байна. Таны нэг алдар нэр юм блээ? Сургуульд фай гэдэг. Харин дэс нэг сургууль сургууль 11-ийн бэ анги орж байгаа. 11-ийн бэ. 11-ийн бэ гэж байна. Аа та юу нэг хэдэн анги төгсгөж байв дээрээ төгсгөн ангиудаас. Би 11-ийн анги бэ гэж хэлж байгаа байсан шүү дээ. 7-р 7 анги төгсс. Би одоо энэ сургууль 35 жил багшлж байна. 35 жил багш болж байна. Тийм. Энэ анги атхай анги. Бид ингэ төгтөж ингэж жаргал хүрч байгаа. Энэ их буянтай үйлсийн бас төгсгөлийг тавьж байгаа юм байна. Бас багштай гоё дим болоороо багшаа хайлаа гэж бас би дамжуулж хэлмээр. Тэгээд ардчилсан юм аа. Багштай хоёр анги маань оролцож байна. Тэгээд хоёр анги маань гурван үе шаттай тэмцээнээр өрсөлдөх ёстой. А гурван тэмцээнээс маань түрүүч хоёр ял гэм үү эсвэл гурван шалт авахыг бас үгүйсэх бай. А ялсан анги маань өнөөдрийн дугаараа ялж болох ёстой байна. Ингээд ихтэй тэмцээн ямар байхыг бүгд хамтдаа сонирхсоо хоёр анги бас амжилтсэн. А я бүгд манай нэгтгэлийн өнөөдрийн дугаарыг хамгийн ихээр үзэх гэж байна. За хамгийн ихээр тэмцээ маань багштай бэлэг байр гэж байгаа. Анх хамт олон маань хамгийн хүчээр багштай бэлэг байр гэж байгаа. Энэ цан хэр их бэлэг байдаг вэ? Багшаас хэр их бэлэг тодорхой сонирхолтой. Сонирхолтой. Бэлэг байна аа. Аа. Хавтаа ирээд нэг байр нэг байр. Юу нэгэн хэр таныг их баярлуулж байна. Баярлалаа яхаа. Тэгээ багшийн ер нь баялаг шалтгаан сурчны амжилтаас их шалтгаалдаг гэж бодчих. Манай багш юу? За миний нэг хамгийн боловсчтой сайд минь төрсөө 16-ны 2-нд болсон. Манай ихэн гадаа захсаад зөрхөн хэрэгтэй өөрсөд бас захсаад тэгээ таарч байсан сургуулийн үүднүүдийг засаж байсан. Тэтгэлтэй. Тэтгэлтэй. Хамгийн боловсчтой гэдэг нь багштай юм. Баярлалаа. Аа одоо бол хоёр багш байна. Хоёулаа биш аль нэг нь ангийнхаа хүүхдүүдээс билег авах хэрэгтэй байгаа. Аа ангийн хүүхдүүд маань хэрэг авахалчтай байх багштай хэр сэтгэл гаргаж юм гэдгээс бас одоо шалтгаална тийм ээ. Эхний тэмцээний дүрмийг танилцуулъя. Хоёр анги болол дайнд тус бүрээс 5 хос гарч ирсэн байгаа. 5 хос хүүхд маань хос хосоор дэвшээ доошо охлоо байж 5 сууж болсон. Альмиг хүзүүгээрээ дамжуулах хэрэгтэй. Эхний хос альмиг дамжуулж дуснагч дараагийн хос руу нэж гэлэн. Ингээд явсаар аль анги маань төрүүлж багштай альмиг аваач шүү багштай билэг байна. Тэр анги ялагч болно. Ойлгомжтой. За, 1 2 3 1 1 2 ангийнхын дэмжлэгээр 3 4 5 багсан. Бүгд хүчтэйгээр гар авчихгүй. Заламдаа гад гараараа байж. За, дараагийн сүнэж гэлэн. 3 4 5 Хүчтэйгээр альмиг дамжуулахад гар оролцохгүй байхыг анхаарал. Гар оролцох юм альмиг доош ундаасан тохиолдолд үүсэ. Даалгыг дахиад бүхнээс нь үүсэх юм. За. 2 3 4 5 Даалгыг дамжуулж байна. Хэрвээ альм гадар унах юм бол даалгыг бүхнээс нь үүсэх ёстой болно. 2 3 4 5 Яа дамжуулж байна? Ангихан зүйлчлэгээр яасан бай 11-ийн фэнд маань бүрх оттера явж байна. За араараа байж болно. Түлэг нэг 2 3 4 5 Түгүүс. Яа байв юм?
баярлалаа. Туяа явж та тийм ээ. За баярлалаа. Сэтгэлтэй байгаас маань ангих манайг мундаг ашиг. Нээс уугасан мундаг л да. Ангих чинь баяр хөс хүч хөдлөмөр бүх юм ашиг хүч танд. Шагналаа авчихлаа. Олон хүмүүсийн төс ингэсэн сайн гайхал. Шагналаа самс жижиг л байлаа. Амс шүү дээ. Амс л дээ. Эхлээч юм. Юу гэх таа. За. За баяр юу надад. Нэг манай өнөөдрийн дугаар эхний тэмцээн маань их өндөрлөж байна. Аа эхний тэмцээнд 51-р сургуулийн 11-ийн Б ангийнхан аль нэг багштай амжилттай авчирч өгсөн. Ингээд өсөлтөөний тоо нэрцээ. Нэг тийм дараагийн тэмцээн яваад тэмцээн болох бүгдээр автаа хацаа. Хоёр тэмцээн маань их бэлэн болсон. Хоёр тэмцээнийг маань оролцож хүүхдүүд маань болоод үргэлжлүүлсэн бол бас эхний тэмцээн руугаа бидний ангиасан их хэрэгтэй. Асуулт хариултын тэмцээн байдгаа. Асуулт хариултын тэмцээнд 2 анги маань дундаа нэг асуулт 11 минутын хугацаанд биеэрээ хариултыг бүтээх хэрэгтэй байна. Дандаа нэр үг байгаа учраас гайгүй. За анхааралтай сонсороо эхний асуулт. Монголын нууц товчоон гардаг улсын гол ам. Цаг явсан. Бүтээж дууссан байна. Монголын нууц толчод гардаг улсын гоо баг гэсэн байна. Тэмээ хин гэж бодож байна. Мөглэ. Яг юм болов гэж. За, энэ үс их тийм ээ. Байж болох юм. Ямар хитүү хүмүүс вэ? Энийг хадаг байсан юм зовж байгаа хүн шиг байна. Үс үү. За, үс байж болж байна. Хэрсэг. Үс байж болж байна. За бас уус байж болж байна. Илсэг. Ямар том юм. Өөр үгийн ихний үсэг томор байдаг тийм ээ. Тийм шинж. Ондоор нь том үсэг яаж байна. За ил үсэг байж болж байна. Аа үсэг байж болж байна гэж чихтэй. Аа үсэг байж болж байна. За ичи. Сонирхолтой хавсыг өгч чинь да. Монгол. За баяр үргийн амс үгийг амжилттай хүсье. За энэ талаас 11-ийн Б ангиас харъя. Тийм үсэг. Усэг хэ усэг бас байж болж байна. Ари ха хоорондоо нэг маргалдахч байгаа юм уу? Нэг хүмүүс нэг ийм хөдөлгөөтэй байдаг гэдэг. Тухайн нэг үсэг зогсож явах юм. Ил усэг. Ил усэг ээ. Ил усэг юм уу? Нилчиг юм чиний өөр чинь. Инрэл. Инрэл юм уу? Чиний нэр? Сэлэнгээ. Аа хоёр ингээд нэрэнд ил усэг орсон болохоор та хоёрыг ил усэг болгочих юм уу? Юу байсан гэж бодож байна. Аавсэг дангаараа яв. Үтсдээ хараарай аавсэг хийв бай. Аавсэг. Хахси. Хахси. Хахси түүхэн зүйл юм байна тийм ээ. Ямар ч ихний асуултанд 11-ийн аа юм ажилтаа байсаа баяр үргэ. Иште бодоо бай дахиад 13 асуулт байгаа хүмүүс ээ. Хоёр дахь асуултыг анхааралтай сонсоораа. Яманы тоогоор дэлхийд тэргүүлдэг ор цаг явсан. Манай Монгол улс бас тав шин мандараа тооцоороо дэлхийд цаг дууссан. Цаг дууссан шүү. Нэг ч хүлэхгүй. Яа, өтгчтэй юм үсэг байж болж байна. Аа, үсэг. Аа, үсэг. Аа, үсэг. За, яах вэ? Болох юм аа, тийм ээ. За, энэ ч тагаасаар дэрсэн шиг яах вэ? Энэ үсэг юм уу? Аа. Энэ үсэг. Гэвсэг. Гэвсэг үү, тийм ээ. Энэ тагаас ч нэг үсгийн алдаа ямар нэг байна. Аа, нэг манай том үсэг маань тэнд өчсөн. Аа, үсэг. Аа, үсэг үү, тийм ээ. За, үсэг, ил үсэг. Нэр юм билээ? Ямар хэцүү юм бэ ил үсэг. Өөр үсэг бүтээж болохгүй байна уу? Надад хэлэх. Үгүй ээ, би гоочмаа мэрэгнэр үгийн ихний үсгийг бүтээлгэдэх үү? Үгийн хамгийн ихний үсэг том байдаг гэдэгтэй. Төгсгөлний юм уу дундуур нь нэг том үсэг яваад тийм. За, Монгол гэдэг хариулт гэсэн манай ямар баяр үргэн. Хэ хэ үсэг нь үү? За, хэ үсэг бас байж болж юм. Яа. За, гайхалтай гайгүй яа үсэг.
Яаж муу харсан загалмаа шиг Христийн юм шиг чи юу лээ тэр үсэг үү? А үсэг. А үсэг байж болж байна. За сэвэн оо. Тэр үсэг үү? А нэг айл амбараа дорддог хүмүүс байдаг шүү дээ. Эсвэл баярын наадам найрын үеэр нэг альхныхан тун хитэрсэн хүмүүс бас ийм байдал байдаг. Нэр юм лээ. Алтан амдаг. Тэр үсэг үү? Ага тий. Чичирцэг. За тэр үсэг байж болох юм аа. Баяр үргэ ямар ч юм үгийг амжилттай бүтээсэн. Дээдчтэй асуултын хариултыг та бүхэн үгийн асуултаа ямааны тоогоор дэлхийд тэргүүлдэг орн аль орн бэ гэж асуусан байна тийм ээ. За 11-ийн А ангийнхан маань болохоор хөдөө гадаа явхад тийм ээ. Ямаал нүдэнд нь харагддаг бол наадам найраар айлт очиход ямаал гарч идэг бол тийм болохоор бас манайх ямаагаар илүү гэж бодсон байж болцгүй. А 11-ийн Б анги маань бол хятад гэсэн хариулт өгсөн байгаа. Төв хариулт бол хятад орн байлаа баяр хүргэе. Ингээд хоёр анги маань хариултын цаор 1-1 болсон. Өлсөн хоёр асуултанд аль анги нь амжилттай хариулт тэр анги нь хоёр дахь тэмцээний ялагчаар тодорхой. Бүрэн боломжтой байгаа болов байна. Манай энэ ушаад талтай орж байна. За хараа 3 дахь асуулт. 3 дахь асуулт. Монгол улсын хамгийн анхны доктор цаг явсан. Цаг болсон шүү. За. Ашгүй нэг юм юм хүмүүс хэлсэн гэдэг. А үгүй. Ихний үсэг том байна шүү дээ. Ер үсэг үзэгчтэй. Ер үсэг болж байна. Энэ үсэг бас байж болж байна. Чэ үсэг. Гэтэ ингээд юу залгуултай юм бэ? И үсэг бас хоёлаа. Цуг болчих юм уу? И үсгийг ягаад өөр хөвгдүүд дахиад өгдөж болох юм бэ? Харин сая хөрөлцөнгөө. Хөрөлцөнгөө. За чэ үсэг, и үсэг бас байж болж байна. Энэ и үсэг. Мм тэгээд энэ энэ үсэг байлаа. За ринчин гэсэн хариултыг өгч байна. 11-ийн 11-ийн анги байна. За 11-ийн Б ангийг бүгд хамтаа сонирхцгаая. Ер үсэг. Ер үсэг байж болж байна үзэгчтэй. Е үсэг. Е үсгийн сүрэг нэр хэмбэ. Ихсэг. Ихсэг. Ер үсэг байж болж байна. Чи үсэг. Чи үсэг байж болж байна. Е. Үгүй ээ. Үгүй ээ. Тийм үсэг байж болж байна. Энэ үсэг. Энэ үсэг байж болж байна аа. Тэгэжтэй. Хоёр ангийн хоёулаа бэмби ринчингой. Нэрийг зөв хариулт гэж үтсэн байна. За гоз авч авч. За. Монгол улсын хамгийн анхны доктор хэмбэ? Яагаад бэмби ринчин гэж утсан бэ? Манайх мэдчих юм шиг. Чи бол өөрөө л хэлэхгүй. Би бас мэд. Аа, олонхоо л дагцсан аа. Тэгэхээр л мэдсэн юм болов уу? Босоо л гэж хаасан. За. Агаса анги бүрт нэг сая юм итгэхгүй хүн байдгаа байдаг тийм болоо. Тийм, тэдгээрийн нэг бас би өөрөө арамшилтай байсан байсан гэдэг. За, бэмбэр эн чим зөв хариултыг 2022 зөв хэлсэн. Гисэг хэдийч 60 чавган зурлахад нэг нь төрүүлгээ гэдэг шиг аль нэг анги маань оноогоо авах ёстой байгаа. Бэмбэр эн чим хоёр анги маань хоёулаа дөрмийн алдаагүй бичсэн хэдийч 11-ийн Бэнк ман минутаас хитэрч минут дуустай дараа үгийг нэмж бүтээсэн учраас 11 А ангийн нэг нэг анааж байна баяр хүргэе. Ийхүү асуулт хариултын хайцаа 2-1. Сүүлийн асуулт. Ямар шуу өөр шууны өөрөнд үнэлдэг вэ? Сайн ярьсан. За цаг туссан бодоо өрийг үсгэ барай. За ангийн дараа их туул маань ангийн дараа. Ангийн дараа их туул маань хээ үсэг болсон зогсож байна үсэгч дараа хээ үсэг бас байж болж байна. Ямар шиг вэ? Өнгө үсэг үү? За өнгө үсэг үсэгч байж болох юм. Хээ үсэг байж болж байна. Өнгө үсэг байж болж байна. Өнгө үсэг хөхөө хөхөө гэдэг шүү. Оч. Оскрэ. Бораасан цэгс. Бораасан сууж байгаа гэдэг. За, цэг. За, цэг. За, цэг. Цэг тасалтаа.
11 юм байх ба. Хээсэг. Хээ үсэг. За байж болчихно. Үсэг. Үсэг байж болчихно. Хээ. Хээ үсэг байж болчихно. Үсэг. Үсэг. Байж болчихно. Энэ юу унлаа. Унлаа штэ. Унлаа. Унлаа. Би яг надад унгах гэж байсан чинь та хоёр ингээ жоохон дахиад нэг жоохон байлгачмаар байна. Танаа хэдэн хүүхэдтэй вэ? 28. А ер нь бол ерхий боловсруулалтын сургуулиуд танаа сургуулийн ангид бас 28 л хүүхэдтэй байна. Гүр шийдэхгүй яаж вэ? Янз янз тийм ээ. Өөрөө зөвхөн аварт уу гэж мэдэн шүү дээ. Гинхэн насны өдлөг миёха. Гинхэн насны. Зэрэг зэрэг бодо баяр хүргэе. Ангийнхан дэмжээд өгөөрэй. Хоёр анги байна. Хоёулаа хөхөөс хариултыг өгсөө. Ста харамсалтай байлаа. Ямар шуу, уур шууны үүрэнд үнэлдэг энэ бол ойлгомжтой асуулт шүү дээ. Хөхөө шүү дээ. Хөхөө хоёр анги байна. Хоёулаа амжилттай байна. Баяр хүргэе. Энэ хүү дөрөн хариултын нийлбэр дүнгээр Эрдэнэ төгсөл сургууль 11-ийн А анги маань нэм 2 оноотойгоор тэмцээний хөшүүлчлээ баяр хүргэе. Ингээд 2 тэмцээнд 2 анги маань нэмэх 1-1 оноотой болсон байна тийм ээ. 3 дахь тэмцээн манай үзэгчдээ хамгийн сайн мэдэх Майк Джексон бүжиглийн ангараа бүжиглэцгээе гэсэн тэмцээн байна. А хэрвээ 2 ангид маань бүжигчгүй хүүхэд байдаг бол бүжигний нэрсэлтэй бол авеста бол дараагийн тэмцээнд нэмэх 1 оноогаа өнөөдрийн дугаараа ялгчаад тодох боломжтой байна. 2 ангид 2 дахь амжилт хүсье. 3 дахь удаа эхэлж байгаа боллоо. Сургуулийн 11-ийн Б ангийнхан бүжиглэхэд бэлэн болсон. Ангийнхан дэмжээд өгөөрэй. Хайр уу дүрэн жоо наа. Дараагийн бүжигч. Хөдөлгөөнийг бэлтгэсэн баруун доод хотод байгаа дараалтын дагуу. А дэвсэн дээр байгаа хоёр бүжигчтэй зэрэгээр оноогоо гүйцэл авахдаа байгаа харж байгаа. Баруун дээд болонд үржил дөрөв үрж хоёр хэмээн гарч байгаа бүтгөөний оноо хүүс гарч байгаа зүйл харуулж байгаа ба мөнгө фейсбүк гих мэт үнэлгээгээр бүтгөөний хүүс хийж байгаа бүс тухайн бүжиглэж байгаа бүс тэр чинь өглөө 8900 оноо хоёр бүжигч нь 9850 10250 оноо дараа нь бүжигч нь 37 цаг дууг мэддэг бол цагаан дуулж болно. 12700 оноо. 14100 оноо. Тэмээ тийм ч чага хүүхдүүд мэдчихсэн бол хэлж байгаа та байдаг хэрэгсэнэ. Биди чиний. Оо айд бол энэ бол их бидний үчиг хийсэн үчиг. Яг одоо бэлгэцнэрээс бүгээр харж байгаа. Чи бодлоо 21800 оноо. Дараагийн бүжигч. Ари тавтай байна. Харин дадам хайлж байна. Очимын хайлж байна. Дараагийн бүжигч. Өөрийн гүйцэтгэлтэй зүрхгүйгээр дараагийн дагуу төв хийх юм бол оноо гүйц тав боломжтой. Хэрвээ алдах юм уу өөрийн дутуу хийх юм бол оноо дутуу авах гэж ойлгож байна. Босын гурав мөн 50 оноо. Бид ганцаг нэгдүгээр өнөөдрийн дугаар эрдэм төгс тун сургуулийн 11-ийн А ангийнхан. Тамиг төгс сургууль 11-ийн Б ангид оролцож байгаа. Хоёр анги маань тэмцээний нэг болсон. Майкл Джексон Xbox үүгээр ялсан анги маань өнөөдрийн дугаараа ялж болох боломжтой байгаа. 38350 оноо. 39300. Бид бүгд ялсан. 38350 оноо. Бүгдний түр хүсгэлтэй хэлж байна. Хавга ачаа баха дэгсэн баруун дээд бол үүсгэсэн үүс гол тиймээ анаа дөрв бүрийн өгч байгаа шиг харагдана. 35 сар бүрийн хэр оноо.
Ахчана. Нигутка Ахчан. Дараги бүчичин. Өөрөөр үүжигдэж анаа бүтээ авах боломжтой. Үсэлт
Нэг хоёр оноотойгоор 11-ийн Б ангийнхаа ялагчдаар тодорхой баяр хүргэе.